За ингээ бид нар одоо бүлэг 2 гэдэг юм уу тийм ээ. А 2 дугаар хичээл рүүгээ орж ирэн үтсэн. Энэ бол Welcome to the World буюу одоо жинхэнэ одоо ертөнц дэлхий рүү тавтай морилоо. Буюу одоо жинхэнэ options-ын ертөнц рүү тавтай морил. За бид нар урдныхаа хичээл бол ерөнхийдөө options арилжааны утга, тэгээд одоо options арилжааны put call болон түүний хэрхэн худалдаж авах уу. За put гэдэг маань үнийн уналтын дагуу, call гэдэг маань үнийн өсөлтийн дагуу ашиг олддог. Гэх мэтмээ ерөнхий ойлголтыг бол цогц байдлаар авсан бол энэ удаа хэрхэн зөв options-ын cause худалдаа авах вэ? Буюу одоо бид нэр энэ дээр cause гэдгийг үүсгэн, put-ийн дараагийн хичээл дээр үүсгэн вэ штэ. Тэгэхээр энэ зөв гэдгийг би цэнхрээр өгсөн. Тэгэхээр урдны хичээлдээ бид нар бол худалдаж авч чаддаг болсон cause. Тэгэхээр зур худалдаж авснаар энд бол тийм ээ бид нар ашиг олно гэсэн баталгаа байхгүй ш. Хамгийн гол нь тэр олон мянган сонголтоос тийм ээ нөхцлүүдээс зөвийг нь сонгож авч байж гэмээр бид нар ашиг олноо. Тэгэхээр option calls гэдэг маань юу вэ гэхээр энэ бол үнийн өсөлтийн дагуу ашиг олддог. Нэг ёсондоо GE гэдэг компани хувьцаа өсчил байх юм бол энэ хувьцааны өсөлтийн дагуу авсан calls маань бол дагаад ашиг олж явж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо options-ийн одоо арилжаа гэдэг маань ерөнхийдөө нэг хувьцаанд маш их үнэтэй, энэ хувьцаанаас бага мөнгөөр бид нар одоо их хувьцааны мөнгөн дүнг контрол хийх буюу одоо жишээлбэл та GE гэдэг компани хувьцааг тийм ээ 1000 хувьцаа авлаа гэхэд 20 хэдэн мянган доллар ч юм уу болж байхад та тэр 20 хэдэн мянган долларын хувьцааг 2000 долллараар ч юм уу тийм ээ өөрийнхөө мэдэлд байлах ийм одоо боломжийг options маань өгдөг. Өөрөөр хэлбэл бага мөнгөөр ихийг одоо контрол хийж тийм ээ эндээсээ бас их том ашиг олох ийм боломжийг олгодог. Хоёрдугаарт нь options-ийн одоо арилжаа маань одоо жишээлх юм бол таны найз энэ хувьцаа одоо өсөх гээд байна. Одоо энэ 7 хоногт ийм мэдээ тавих гээд байна. Бид нар одоо тиймэрхүү юм зөндөө мэдэн штэ rumors гээд тийм олсуу. За энэ компани ийм мэдээ тавь шүү. Ийм мөржир хийх гэж байна. Энэ компани хувьцаа ирэх 7 хоног гэж зүгээр штэ аюултай өснө ч гэдэг юм үү те. Иймэрхүү нөхцөлд бас ямар байдал үүсдгүүхээр та тухайн одоо компанио нэг хувьцааг жишээлбэл 10 долларын үнэтэй хувьцааг 100 мянган доллараар авч тэр их мөнгийг тийм ээ тэр хүний одоо үнэн худлаа нь мэдгэдэхгүй ийм мэдээлэлд итгэж одоо эрсдэлд оруулснаас та энэ options-ыг 1000 доллараар авчвал тэр 100 мянган доллараар одоо авсан хувьцааны одоо ашигтай бараг дүүж очдог шахуу учраас тийм ээ options-ын арилжаа маань өөрөө их бага мөнгөөр одоо хийг олох. Хоёрдугаарт баг эрсдэл хүлээх гэдэг утган дээр орж ирээд байгаа тийм ээ. Энэ мэдчилэнгээр бид нар бол одоо options-ийн арилжааныхаа цаад бол нарийн утга учирыг бол мэддэг болсон билээ. Тэгэхээр options-ийн одоо calls гэдгийг улсууд Путин ялгаагүй ямар нөхцөлөд худалдаж авдгийг хэр ихэнх улсууд options-ийн маань гэрээний нөхцөл бол тийм ээ тодорхой үнээр тодорхой хугацааны дараа тухайн хувьцааг худалдаж авна гэдэг. Нэг ёсондоо бид нар байшин худалдаж авах 100 мянган доллар 3 сарын дараа ингээд премиум болгож одоо барьцаа болгож дэнчин болгож мөнгө тавьж байгаа бол ихэнх улсууд яг тэр үндсэн байшин буюу хувьцааг худалдаж авъя гэж тоголдог. Нэг ёсондоо бид нар энэ премиума өсгөхөр буюу одоо дэнчингээ өсгөхөр зараад тухайн хувьцааг бол худалдаж авах сонирхолгүй байдаг. За хоёрдугаарт нь бас хэсэг бүлэг улсууд мэдээж тухайн хувьцааг өөрийнхөө одоо тооцоолсон үнээр худалдаж авахын тулд энэ options-ийн call puts-ыг бас хэрэгэлдэг байх нэ. За мөн одоо 3-р нөхцөл нь та хэрвээ алдагдалд орох юм бол энэ options-ийн одоо хугацаа дуусгаас өмнө алдагдлаас өөрийгөө аварч энэ гэрээгээ цуцлаад гараа явах эрхтэй байдаг тийм ээ. Ийм бас 3 нөхцөлийг бол олгож ядгараа бол энэ маань маш их одоо сонголттой юм. Нөхцөлт гэдэг утгаараа энэ арилжаа маань явагддаг аа. За бүгдээрээ ингээд одоо option calls гэдгийг нарийвчилж хамгийн гол нь ахаад хэлэхэд зөв биднэрт мөнгө хийх ашиг өгөх ийм call-ыг яаж сонгож авах вэ гэдэг одоо нарийн дараагийнхаа одоо их гүнзгийрүүлсэн маягийн хичээл рүүгээ орцгоё. За маркет маань буюу одоо хөрөнгийн зах зээл маань бол 100% тодорхой бос зүйл юм.
нэг ёсондоо маркетинг 100% тодорхойлох бол ямар ч боломжгүй. А гэхдээ маш их судалгаа, энэ одоо олон жилийн энэ ажиглалт, энэ байдлаас бол нэг зүйл тодорхой болсны үг гэхээр маркет бол ерөөсөө дээшээ юм уу доошоо юм уу тийм ээ. Нэг бол дээшээ, нэг бол доошоо. Гэхдээ уналтынх нь өсөлтийнх нь хувь хоёр бол жишээлбэл 34 өсөж хахад 34 унан тийм ээ гэдэг энэ ерөөсөө магтлал бол ерөнхийдөө болуула их олон давтамжаар батлагдсан зүйл юм байна л да. Тэгэхээр одоо маркет жишээлбэл 2% өсчихвэл 2% энэ талдаа унана. А 3% өсчихвэл мөн 3% нөгөө талдаа унана гэдэг юм. Энэ одоо өсөлт уналтын хувь маань бол equal буюу одоо адил хэмжээтэй байдаг гэдэг утгаараа энэ маркетинг бид нар бас энэ сэтгэл зүг бас эхлээд бас ойлгох хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энийг бол улс санаад авчаарай. Тэгэхээр энийг одоо бид нэр чартанд хэрхэн шилжүүлэхийг дээр үзье. За тэгвэл залуусаа маркетинг хөдөлгөөний 100% магадлалын онол гэдэг би одоо ийм нэр томьёо өгчлөө. Тэгээд энэ хэвтэй байсан одоо энэ чарта тийм ээ энэ талд энэ шанаанда босгочлоо. Тэгэхээр залуусаа энэ дүр зургийг бол одоо байнга санджаарэ гэж одоо хичээнгүйлэн сануулах одоо гоох байна. Энэ ямар учиртай энэ одоо маркетингийн хөдөлгөөний тийм ээ одоо өсөж буурах нь бол ерөөсөө адил явагддаг тийм ээ 100% 100% зүйл буюу одоо энэ чартын маань энэ тэнхлэгээс энэ доотлын тэнхлэг хүртлийн нийтдээ 100% гэж авч үзэж ш. Тэгээ энэ 100%-ийн дотор тийм ээ дээшээ доошоо одоо хөдөлгөөний хязгаар нь хичнээн хувь байдаг юм бэ? Дээшээ хөдөлгөх нь тийм ээ одоо эндээс энэ хоёрын хооронд хөдөлгөх нь тийм ээ хичнээн хувийн өндөр магадлалаар одоо энэ маань одоо олон жилийн судалгаагаар батлагдсан зүйл юм бэ гэвэл одоо бид нэр тгүүл тийм ээ энийг бол ерөөсөө байнга санаж одоо энэ пүц кол судалтаж авах тийм ээ опшнсоор тоглохтой бол энийгээ бол удаа бас нэг тийм бас дандаа барьж идэг бас нэг тийм алтан одоо дүрм маягийн юм болгох зөв юм шиг надад санагтаад байгаа юм л да. За яагаад тэгэхэр залуусаа энэ бол SPY буюу S&P 500-ийн SPDR гэдэг индекс тийм ээ бид нар энэ SPY-ийн хөдөлгөөнийг бол ерөнхийдөө дагаж тоглоно гэж яриад бас тэгэхэр SPY маань дээшээ энэ зураасан дээр буюу одоо 189 хавцаа үнэн тийм ээ доошоо бол одоо 186 хавцаа буюу энэ хоёрын хооронд ирэх одоо нэг юм уу 2 сард тийм ээ ингэж байна гэдэг нь бол магадлал нь бол 34% байна тийм ээ а гэхдээ бас дээшээгээ одоо сэтлээд энэ хоёрын хооронд одоо жишээлбэл дээшээ гүүгээд энд хэд байдгийг тийм ээ 200 ч юм уу доошоо гүүгээд бол 180 энэ хоёрын хооронд бас ард орж ирэх дээшээ доошоо хөдөлгөө үүсгэх нь бол 13% одоо магадлалтай байдаг юм байна. За тэгвэл бүр энэ дээшээ одоо ингэж хамаагүй их өсөөд тийм ээ явах энэ магадлал бол дээшлэх тусмаа бол бүр бага 2.1 за бүр энд үнэн дээр хүрчихвэн за энэ одоо 100 евроог 210 ч гэдэг юм энэ дээр ирнэ гэдэг нь 0.1% одоо магадлалтай байх жишээтэй тийм ээ тэгэхээр энэ одоо магадлалын юу маань бол үндсэндээ бол бид нарт юу хэлж гээ нэхэр ерөнхийдөө бид нар ашигтай одоо зөв cos за нөгөө талдаа puts тийм ээ худалдаж авна гэдэг маань бол ерөнхийдөө 34% одоо энэ талбар дээр л байх юм а гэдэг ийм одоо утгыг үл илэрхийлж байгаа юм л да. Тэгэхээр бол ерөөсөл энэ 100% тэнхлэгийнхаа одоо тийм э энэ хамгийн одоо магадлалтай хэсэг бол бид нэр put call авах бол үн одоо энэ хязгаарт одоогийн одоо яг хаасан үн нь бол энэ вэ штэ 187. Тэгэхээр 187-оос дээшээ одоо 1 сар юм уу 2 сарын дараа 189 руу хүрнэ. За аль эсвэл тийм э 186-гийн бас strike буюу call байж болно. Тэгвэл одоо энэ хавьт ч юм уу. За бид нар сая энэ дээр би нэг call гэж хэллээ. Урдны хичээлэрээ бид нар тийм э одоо жишээлбэл strike price нь 186 expire болох 1 сар дутуу ч юм уу байлаа гэхэд одоо энэ strike price-насаа бол 187 гэдэг маань даваа явцсан ба штэ. Энэ маань бол тийм э slightly out of money гэдэг одоо ийм зоонт ч байх жишээтэй. Энд ч гэсэн бид нар тийм э call худалдаж авч колли хичнээн үн нь одоо страйк өнгөрцөн ч гэсэн хугацаа нь болоогүй байхаа бол болдог тийм ээ тэгэхээр бид нар бас урдны хичээлээр одоо ингээд страйкнасаа даваад явцсан болвол тийм ээ энэ хугацаанд бол ороод хэрэггүй ч гэдэг юм ингээд ярьж исэн маань бол тийм ээ бид нар хугацаа гэдэг зүйлтэй их уялдаатай ярьж ирсэн хоёр дагарт нь ерөнхийдөө маш үнэтэй байдаг 1-2 жилийн контракт
тэр утгаараа бид нар бол ярьж исэн бол одоо бид нар ингээд яг real world буюу одоо жинхэнэ бодит options-ийн ертөнц рүү ороод ирэхээр бол тийм ээ strike price-наасаа давтсан ийм одоо call-ууч худалдаж авах тохиолдол бол маш элбэг. Энийг бараг зарим улсууд бол тийм ээ маш зөв зүйл гэж үздэг. Тэгэхээр энэ хичээлээр үргэлжлүүлээд үзэхээр бол энэ талаараа бол бүгдээрээ дэлгэрүүлж болно. Энэ хичээлийн бол ерөнхийн одоо энэ давтамжийн гэдэг юм уу тийм магадлалын онолыг бид нар энэ options-тэй хэрэглэх юм бол ингэж хэрэглэх юм байш шүү. Тэгэхээр энэ дүр зургийг бол улсууд дандаа санаж. Тэгэхээр одоо жишээлбэл энэ дэше одоо 189-ийн 187-ийн одоогийн үнэтэй байгаа юм 200 руу ч юм уу ингэж хол дуудна гэдэг бол одоо энэ хоёрын хооронд маш их ашиг байгаа ч гэсэн энд ашиг олох энд одоо үн хүрэх магадлал нь бол ийм бага байдаг байх нь шүү дээ залуусаа тэ. Энийг бол сайн чэжлээрэ. Тэгэл хоёрдугаарт нь нэг алдаа бол энэ 0 101 биш 0.1 байх юм байна. Энэ алдааг бас засаад ойлгочоор. Гэхдээ нэг актер ингээд ийшээгээ бол options-ийн contract бол ямар ч одоо хэрэгцээгүй зүйл болж хувирж байгаа шүү. Энэ үнэнд хүрч чадахгүй л гэдэг утгаараа ч юм уу. Тэгэхээр магадлалын онол бол ерөөсөө бид нар энэ хязгаар дотор те тоглох юм байх шүү гэдгийг бас энэ хичээлээрээ бүгд ойлгосон баха. За дараагийн уулзруугаа шилжье. За зөв options-ийн одоо call худалдаж авах нэг одоо юу маань бид нар мэднэ. 50 mA moving average, 100 өдрийн moving average, 200 өдрийн moving average тийм ээ broken break биш залуусаа broken буюу эдгээрийг сэтэлсний дараа гэсэн утгатай байх нь шүү дээ. Бид нар тэгэхээр энэ сэтлэх болов сэтлэхгүй болов гэдэг ирээдүрүү биш нэг юм хийгдсэний дараа тийм ээ сэтэлснийхэн дараа худалдаж авах энэ юм энд яригдчихээн. Тэгэхээр энд 20 өдөр ч юм уу 10 өдөр тийм ээ 5 өдрийн зураас биш байх нь шүү дээ. Хамгийн дээд нь бол тийм ээ 200 өдөр, доот нь 50 өдөр. Тэгэхээр бас энэ дээр 50 өдрийг сэтлэх 200 өдрийг сэтлэхээс хүч муутай гэж ойлгоорой. Хамгийн сайн нь 200 өдрийг сэтлэх тийм ээ гэдэг бас утга хамт явж байгаа шүү. За тэгэхээр би одоо жишээлбэл жирийн одоо options-ийн call жишээлх юм бол бид нар за энд юу харагдаж байгаа нөхөр залуусаа бид нар энд ча эрэхт нь одоо энэ 200 өдөр дээр тосож гэсэн үг. Энэ сум жоохон яатсан байна, доор байна. Гэхдээ бол бид нар энэ одоо 200 өдрийн үйл ажиллагаа доор маягтай цахиалгаа тавьж байгаа. Яагаад гэвэл бид нар залуус энэ breakout-ыг харцсан тийм ээ. Энэ breakout-ыг харцсан буюу эдсэн already broken. Тэнгүүд нь хувьцаанууд бид нар мэдчихэ. Ихэвчлэн 200 өдрөө хүрч нэг тэмтэрдэг тийм ээ. Тэгтэн бид нар одоо жишээлбэл энэ бол одоо юунд явагдаж байгаа юу ах нь шүү дээ. 10 дугаар сарын энэ тэгэхээр сарын call ч юм уу гэж ойлгож болох юм байна. 10 дугаар сарын сүүлийн 7 өнөخت энэ процесс явагдаж байна. Тэгэхээр бид нар бол энэ бол AT&T компани November week 4 буюу одоо 11 дугаар сарын 4-р 7 өдрийн 5 дахь өдөр дуусах 1 сарын хугацаатай call худалдаж авч байна. Тэгээд strike price маань 35 буюу ерөнхийдөө 35 энэ хавьд байна тийм ээ. За ингээд энэ дэше call энэ хавьд авснаар тэгэхэд хувьцаа бол ерөнхийдөө 33 58 дээр байхад та 35-ын call ч юм худалдаж авсан байх нь шүү дээ. За ингээд энэ юу маань бол амжилттай. Та бид нар бол энэ өдрийг хүлээх шаардлагагүй тийм ээ. Энд ашиг маань бол хийгдчихэ. Ногоон бол дэше profit. За энд бол үндсэндээ 1 2 3 4 1 5 за 2 7 хоногийн дотор тийм ээ. Тэгэхээр still бид нар хугацаа гэдэг 14 хоног үлдчихэж шүү дээ. Гол итэхтэй байх хугацаа маань тийм энд байла. Энэ хар кандл ороод ирлээ. Энэ дожинууд ороод ирлээ. Хувьцааныхаа бид нар underline буюу энэ ATN-ийнхээ хувьцааг харлаа. Энэ бол бид нар үн ухрахын дохио гэдэг. За ингээд явж ятал магадгүй буцаад энэ төрч ирлээ. Ахаа 200 өдөр дээр. Тэнгүүд бид нар ахаад call худалдаж авч бас болно тийм ээ. Тосгоод өөр одоо strike price дээр магадгүй December ч юм уу тийм ээ. Энийг бол бид нар судалгаа хийж байгаа шийдэх асуудал. За тэгээд бас нөгөө талдаа бид нар 200 broken гэж байгаа үз. Тэгэхээр бид нар бол энэ дээшээ сэтэлж байгаа юм авч. Хэрвээ доошо broke down болчих юм бол одоо эднэрийг бас сэтлүүл пүүдсэнд бид нар тоглоно гэдэг утга. За пүүцээ үзэхээрээ яа. За энэ ч би нөгөө түрүү хэлж дээсэн strike price ч юм бол аль үжээ
өнгөрөө явцсан ч гэсэн чи кол худалдаж авах зарим тохиолдолд сайн байдгаа гэж хүмүүс үздэг гэж тэгж тоглодогч улсууд маш их байдаг. Яагаад гэвэл залууса бидний контракт бол одоо жишээлбэл тийм энэ хавьд ч юм хийгдсэн байл та байна гэж бодъё. Тийм ээ. Тэгэхэд 33 байхад 33-ын одоо strike price the call in авайс хүн худалдаж аваад ингээд энэ strike-а аль бие усээр энд одоо яг сэтэлцсэний дараа тийм ээ бид нар 33-ын strike price-ыг одоо жишээлбэл энэ хавьд 34 байхад бол авч байгаа байхгүй юу? 33.58 өнөөдрийн үн 33.58 байхад 33 strike price-тай юг авч байгаа. Тэгэхээр бид нар энэ бол near the money буюу одоо энэ одоо in the money гэвэл яг энэ 33-ыг бид нар гэж үзсэн шүү. Тэгэхээр near the money буюу in the money гэдэг нь яг strike price-тай одоогийн үн хоёр мөрөгжих in the money гэж ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр яг энэ торгон мөчид одоо sorry эттэй маань гэж ярьж байгаа тийм эттэй маань шуучлаараа залуусаа яг энэ strike price юу хоёр өнөөдрийн үн хоёр мөрөгснийг эттэй маань гэж ярьж байгаа. Эттэй гэдэг маань бол яг энэ зэг near гэвэл дээшээ доошо аль болох strike price тага ойрхон туу иймэрхүүл одоо богино хугацаатай богино хугацаа гэдгийг бол би 2 сар хүртэл гэдгээр ярьж байгаа юм шүү. Тэгэхээр бол одоо жишээлбэл энэ хувьцаа 33.58 байхад бид нар 33-ын кол худалдаж авч шít. Яагаад гэвэл залууса энэ контракт биелэгдэх нь бол тодорхой. Хэрвээ одоо 33-д хүрэхгүй тийм энэ хавьд байжгаад энэ одоо хугацаанд төгөөд ирэх юм бол тийм ээ. Нэг осондоо энэ маань worthless буюу одоо ямар ч хэрэггүй контракт болж ягаад гэвэл strike price-нд хүрч чадахгүй. За энэ strike price-нд хүрснээр бол энэ хувьцаа маань ямар ч call away буюу бид нар мөнгө хийж чадах юм байна. Энэ хувьцаа маань worthless биш тийм энэ гэрээ маань 33-ын call маань гэдэг энд утга орж байгаа. За бид нар ингээ 33-ын одоо call магадгүй энэ одоо strike price-тайгаа маш ойрхон байгаа учраас бид нарын premium багавтар байна тийм холдоод явуулал ерөөс их үнэтэй доошо дээшээ бол байдаг. Тэгэхээр энэтэйг ойрхон байгаа маань бас бид нар багавтар премиум буюу дэнчин тавьж байгаа. За одоо жишээлбэл бид нар премиум маань 1 доллар байна гэж бодъё. За ингээд бид нар одоо 10 контракт авлаа. 10 контракт гэдэг маань 100 хувьцаа учраас нийт 3300 доллар төлөх нь ба штэ. За ингээд бидний ашиг бол тийм ээ 1 доллар нэмэгдчихэж 34.58 болж ич тийм ээ 34.58 болж ич бидний ашиг эхлэнэ гэдгийг мэдчихэе. Ягаад гэвэл бид нар дэнчиндээ 1 доллар тавьчихсан. За тэгээд энэ хавь дээрээс ингээд ашиг эхлэх юм байна тийм ээ. Тэгэхээр энэ хооронд үнэхээр одоо сэтэлж гарч чадахгүй л гэдгийг тооцно. Энэ контрактны тухайд бол сэтлээд бид нар нэг контрактраас контрактнаас бол тийм ээ жишээлх юм бол одоо 1 2 доллар хавьцаа 200% ашиг олж штэ бидний төлсөн 33.58 гэдэг маань 34.58 контрактны маань 1 доллар хасагдаад гэсэн үг штэ ингээ 34.58-аас гэдэг маань 36 гэдэг маань нэг 100 жоохон гаруй хувийн 160 70% ашиг тийм ээ энд ярьж байна. Энийг зөв хийснээр иймэрхүү утгатай юм аа. Энэ 200 өдөр, 50 өдөр, 100 өдрийг сэтлэх, moving average-нуудыгаа сэтлэхийг маш сайн харж явах хэрэгтэй юм байгаа шүү залуусаа. Тэгээ 2 дугаарт нь энэ дээр бол тосож авах тийм ээ. За доошоо сэтэлсэн бол мөн нэг айд. Одоо жишээлбэл ингээд бид нар энэ тоглоо дуусчлаа. Тэгэхээр энэ дээр бид нар ахиж орно гэдэг бол утгагүй шүү. Ягаад гэвэл энэ хувьцааны хаа нэрж баунс болохыг буюу эргэхийг бид нар мэдэхгүй. Бид нар бол ерөнхийдөө хуучин одоо 200 өдрөөс итэлчээсэн бол энэ бусаж энийгээ тэмтрэх байх ч гэдэг юм. Одоо ядаж тийм ээ хөх цураас юм 50 өдөр дээр ухтуулчих юм авдаг ийм л дүрмийг баримтлах. Энэ бол хувьцааны арилжаанд зэрэг адилхан. За бүгд дээр дараагийн хуучин шилжээ. За дараагийн одоо options call худалдаж авахд тийм option call худалдаж авахд нэг их чухал зүйл маань бид нар урдны хичээлээр үтсэн open interest гэдэг тийм ээ. Тэгэхээр бол энэ бол various stock option interest of cat тийм олон янзын одоо олон төрлийн одоо option interest-үүд бол байдаг байгаа тийм ээ. Янз янзын call дээр бол
Путин дээр бол харьцангуй бол option interest-үүд маань бол янз янзаар гарч ирдэг. Бид нар мэддэг маань volume-наас нэг ялгаатай тал нь бол volume тухайн өдөрт нийт арилжаалагдсан одоо гэрэний хоёрдугаарт нь бид нар volume-аар авсан зарласан харьцааг харж болдог бол энэ open interest гэдгээр энэ open interest гэдгээр бол ав зарж байгаа үйлдэлийн харьцааг бол харах боломжгүй. Нэг осондоо open interest гэдэг маань бол одоо expire болоогүй хугацаанд дуусаагүй нээлттэй байгаа худалдаж авахд тийм ээ та боломжтой энэ одоо нийт гэрэний тоог харуулж байгаа юм. Хичнээн одоо контракт одоо жишээлбэл энэ 65-ын одоо called тийм ээ 3370 ширхэг контракт бол нээлттэй байна гэдэг утгыг илэрхийлж байгаа. Тэгэхээр бид нар мэднэ open interest-ийн маань энэ тоо маань хэрхэн өөрчлөгдөнгө гэвэл та хэрвээ одоо call юм уу put шинээр худалдаж авч байгаа бол нэг ёсондоо шинэ гэрээ үүсгэж байгаа бол энэ маань нэмэгдэж явдаг. За хоёрдугаарт нь бол бид нар covered call seller гэж орж ирдэг. За энэ хичээлийг тусад нь маш том сэдв болох үзэх болохоор covered call sell covered call sell хийж байгаа бол энэ open interest нэмэгддгийм байна гэж ойлгох нь. За жишээлх юм бол та одоо энэ 65-ын кол худалдаж авах гээд хэдч байдгийн тийм ээ нэг ширхэг контракт нь одоо энд байна шүү дээ 159-өөр тийм ээ бидэн дээр ингээд тавилаа. Төнгүүд энэ аасагтай 159-өөр нэг хүн танд зарыг хуучаа одоо гэрээ хийцэн хүн байх нь шүү дээ. Энэ хүн танд 159-өөр одоо премиума зарыг гэдэг та хоёрын ав зарах үйлдэл аасган дээр мөрөгөх юм бол энэ шинэ гэрээ хийгдээгүй учраас энэ open interest-д өөрчлөлт ордгүй гэж үзсэн тийм ээ. Тэгэхээр open interest маань яг volume-тай адилхан liquidation гэж ярьдаг тийм ээ. Тухайн одоо нөхцөлт гэрээнд одоо 65-д expire болох тийм ээ. Энэ одоо жишээлбэл call-д нийт эргэлдэж байгаа сонирхол гэдгийг илэрхийлдэг учраас бид нар бол мэднэ сонирхол хаана байна, тэнд мөнгө байна. Тэнд одоо бид нар байх учиртай. Түүнээс одоо энэ жишээлбэл энэ open interest энд хүмүүс гэрээ шинээр хийхгүй, сонирхохгүй байна шүү дээ. Би үүндээ ав зарахгүй байна шүү дээ. Энэ маань бол энэ гэрээний нөхцөл буюу одоо 45-ын энэ strike price the call or put вэ тийм ээ. Аль аль нь хүмүүсийн сонирхолд ерөөсөө байхгүй байна гэдгийг бол илэрхийлж байгаа юм. Тэгэхээр бид нар бол open interest их өндөртэй ийм грэний нөхцөл рүү бол орхон зүг юм аа гэж хэлж байгаа юм тийм ээ. Тэгэхээр бид нар одоо хоёрдугаарт нь урдны хичээлээрээ бол үзээгүй байгаа. Энэ бол бид нар call тийм ээ. Энэ put ахаад хэлий call put хоёрын энэ харьцааг бол хооронд нь сайн харьцуулах хэрэгтэй. Одоо жишээлбэл 3370 тийм ээ call талда үн өснөө гэдэг юу байхад put талда 15000 гоож. Тэгэхээр бол энэ одоо улсууд бол энэ put-ийг авах тийм ээ маш их сонирхолтой байна. Бид нэр олонхоо дагаад тийм ээ энэ хувьцааны тэгвэл call биш put-ийг авах жишээтэй. Тэгэхээр энэ дээр ахаад нэг юм хэлэхэд өнөөдрийн одоо энэ CAT буюу CAT-ийн маань хаасан үн бол 6395 байх жишээтэй. Тэгэхээр бид нар жишээлх юм бол 6395-ийн юмыг одоо 65-ийн үн унна пүүц гэдэг одоо зүйл дээр усууд их сонирхолтой байх нь шүү дээ. Тэгэхээр энэ гэрээ маань магадгүй тийм анх хийгдэхтэй энэ 70 доллар байхад нь магадгүй 65-ын пүүц маягаар хийгдээд энэ гэрээ маань одоо эд дундаа орцоо. Одоо бид нарт бол expiration date нь хизээ байна. Энэ магадгүй expiration date нь бол болоогүй байгаа учраас энд бол open interest маш өндөр байх шиг байна. За тэгвэл энэ ч бид нар мэднэ. Одоо volume болоод open interest хоёрын маань хоорондын юу бол open interest volume 2 нь өсөж яхад бол тийм ээ энд бол одоо үнийн өсөлт явагдах өндөр магадaltaй байдаг аа тийм ээ op volume нь нэмэгдээд open interest-д өөрчлөлт орохгүй бол энэ бол strong down буюу бид нарт бол зар гэдэг дохиог өгдөг. За аль аль нь одоо хойлоо буурж байгаа нөхцөл тийм ээ энд бол нэг эсвэл одоо сул slowly буюу айдмаар одоо week up болно өсөлт явагдана эсвэл week down болно. Тэгэхээр энэ open interest өсөхгүй байх маань бол тийм ээ энэ volume мөн өсөхгүй байхтайга хоёулаа нийлээд энд ямар нэгэн одоо дээшээ доошоо тийм ээ үйлдэл орж ирэх нь тодорхойгүй маягтай боллоо эсвэл айжуухан өснө эсвэл айжуухан унах гэдгийг илэрхийлдэг. Тэгээ бид нэр stock chart-ын дээр харж байгаа гот энийг унши open interest нь том өсөлтийн дараа хувьцаа буцан унахад маш их багасдаг тул анхаараарай. Бид нар ингээд chart-аа харж байгаа гот одоо
жишээлбэл 1% за $10 15 болж өсөөд буцаад 17 унтсан байлаа. Шууд бид нар за энэ хувьцаан дээр бол open interest нь маш бага байгаа учраас тийм энэ сонирхол ахиж орж ирэхгүй. Ахаад хувьцаа нэг одоо нэг бид нар мэднэ 1% өсөөл унтсан бол ахаад өсөлт дуналт орж ирж итэл маш их хугацаа хэрэг болдог шүү дээ. Бид нар мэднэ одоо жишээлбэл Mewk ч юм уу тийм ээ дээшээ 0.6 0.8 мөнгө рүү гүвчээд тэгээд буцаад 0.3 4 рүү унтчаад энэ хооронд буцаж өсөх гэж бол 2-3 сар орж байгаа учраас энэ нөгөө гэрээний маань оо хугацаа дуусах тийм ээ энэ хугацаанд энэ нэг осонд өсөлт орж ирэхгүй энэ options маань бол бид нар хугацаа гэдэг юмтай бол уралдаж явж байгаа энэ утга бас давхар орж байгаа. Тэгэхээр бол бид нар open interest-ийн одоо put эхлээл хамгийн түрүүнд за би put авах уу тийм ээ call авах уу гэдгээ бас нэг шийдэх одоо зөв чиглэл рүү явах арга бол open interest. Тэгвэл 65-ын одоо call тал дээр бол баг байна. Улсууд энэ хувьцааг бол call-ийн аваад энэ call хийх гэрээ маань бол одоо ашиггүй нөхцөлтэй юм байна. Хүмүүс бол энэ одоо 65-ын одоо put-ын дээр бол маш их сонирхож байна. Ерөнхийдөө бүх гэрээнүүдийнхээ магадгүй тийм ээ энд ингээл expire болох одоо жишээлбэл маш олон үний сонголт байна шүү дээ. Тэнгүүд эн чинь харж байгаа expiration date нь September 17-нд 2010. За нэг жишээлбэл expiration date нь одоо 6 дугаар сарын 17 2014 ч байх юм уу бид нар одоо нэг сарын ч юм уу хугацаатай гэрээ авах гээд ингээд хайж чинь тийм алийг нь авах вэ гэдэг шийдэхгүй байгангууд энэ одоо expiration date өөрийнхөө одоо сонголтоор нэг сарын дараа expire болно ч юм уу 2 сарын дараа гэж энэ options chain quota бүгдийг нь гаргаж ирж гээд ингээд одоо би аль нь дээр сонголтоо хийвэл зөв юм бэ улсууд хаашаа яваад байна ерөнхийдөө бид нар харьцсангуй call талд нь бол маш сул байгаа үз put талдаа их сонирхолтой байна гэдэг маань энэ хувьцааны үнийг одоо унан ч гэдэг юм уу одоо энэ нэг гэрээний нөхцлүүд илэх зүгээр юм а гэдэг одоо put талын энэ сонирхол байна гэ бид нэрт олонхоо дагаад ерөөсөө энэ хувьцаанд энэ улсуудыг дагаад put тал дээр нав. Тэгээ put тал дээр навхтаа яг аль гэрээний нөхцөл маань ашигтай open interest нь тийм э маш их одоо гэрээ нээлттэй ав зарагдчихэ на. Энэ дээр л ахаад хэлэхэд хин ав зарж байгаа хичнээнийг бол бид нар ямар ч мэддэх боломж нийт одоо байгаа төр тийм ээ гэрээний тоош ирэхийг энэ дээр гарддаг учраас хүмүүс бол open interest-ийг маш их ач холбогдолгүй юм шиг үздэг хүн олон байдаг. Бид нар бол тэгэхгүй. Юусе сонголтой бас нэг эхний алхам бол open interest-ийн дээр тулгуурлах юм шүү гэж хэлмээр байна. За бүгдээрээ дараагийн утас руу шилж. За энэ удаагийнхаа хичээлэр бид бүхэн ямар үнэтэй вэ? За тэгэхээр энэ бол ямар үнэтэй вэ гэдэг options-ийн call-ийн тухайд бол puts ялгаагүй бид нэр premium view дэнчин гэдэг зүйлээ ярьж байгаа. Энэ ямар үнэтэй юм бэ гэдэг өнцгөөс бид нар харах юм бол одоо жишээлбэл 10 хүн мөнгөний үнэтэй 38 хүн мөнгөний үнэтэй байгаа үз. Тэгэхээр бид нар энэ ямар үнэтэй вэ гэдгийг юусе энэ өнцгөөс нь бол харж болохгүй маа гэдэг бүгдээрээ цааш нь унши гэдгийг ямар үн цэнтэй бэ гэж ойлгож байх тийм ээ. Тэгэхээр энэ 10 хүн мөнгөний үнэтэй юм маань тийм ээ одоо жишээл үнгүй юм бол чанаргүй гэж бид нар байдаг шүү дээ. Яг тэр үгийг л бид нар санаж явах хэрэгтэй. Тэгэхээр аливаа юмны одоо бодит үнэлгээ гэдэг бол бодит үнэлгээ гэдэг бол үн чанар хоёр тэнцэж байж нэг ёсондоо тийм ээ үйлдвэрлэгч чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлжээж тэр нь хэрэглэгчдэр одоо ашигтай үнээр хүрчээж нэг ёсондоо тэр барааг худалдаа авч байгаа хүн нийлүүлж байгаа үйлдвэрлэгч хоёр тийм аль аль талдаа ашигтай худалдаа авч байгаа хүмүүс сэтгэл ханамж маш өндөртэй тэр бараа нь өөрийнх нь хэрэгцээг маш сайн өндөр төвшөнд хангадаг нөгөө талдаа тухайн хүмүүс чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлээд өөрийнхөө ашигтай нөхцлөөр тэр худалддаг байх энэ хоёр сэтгэл ханамж л ерөөсөө яг адилхан зах зээлийн энэ маань бол бид нар энэ премиумыг төлөх тийм хамгийн гол нь бид нар өнөөдөр энэ дугаараар бол эдгээр премиумаас тийм алийг нь төлөх вэ гэдэг утгыг бол үзэх гэж байна. Бид нар тэгэхээр урдныхаа хичээлүүдээр үзчихсэн тийм ээ. Ерөнхийдөө бол option болвол тийм ээ. Эдгээр одоо for out of money ч гэдэг юм. Near end money ч гэдэг эдгээр юмнуудыг бид нар үзсэн шүү дээ. Одоо тэгэхээр эдгээрийг бид нар бол call дээр оруулж үзэх гэж байна. За бүгдээрээ ингээд их айж явах эхлэе. За тэгэхээр бидний энэ харж байгаа options J маань бол call зөвхөн call option-ийнх байх нэ тийм ээ puts-ийнх биш ганцхан call-ийн энд авчраа тавьсан. За энэ бол ABC Manufacturing Company гэдэг ийм одоо компани хувьцаа хувьцааны үн
өнөөдөр тийм одоогийн байдлаар яг өнөөдрийн торгон мөчөд нэг хувьцаа маань 60 долллараар арилжаалж яах нь тийм ээ 60 долларын үнэтэй ABC компани хувьцааг харж шít. За ингээ option chain руу н ороход тийм ээ маш олон төрлийн strike price аа ингээд энэ дээрээ бол тийм ээ маш өөр төрлийн премиумуд байдаг тийм ээ. За тэгэхээр одоо жишээл эхний ээлжинд хэдүүлээ дээрэс нь явчих. За өнөөдөр ABC компани хувьцаа 60 долларын үнэтэй байхад хэрвээ strike price нь 70. Тэгэхээр strike price нь өнөөдрийн одоо current price гэж ярьдаг тийм ээ. Өнөөдрийн үнээс strike price нь өндөр байх нь шүү дээ. 10 долллараар бол энд өндөр байна тийм ээ. Энийг болохоор бол far out of money буюу premium нь 10хан мөнгөний үнэтэй байдаг. Тэгэхээр одоо энийг ёсондоо энэ ашигнаас дэндүү их холдсон гэдэг тийм ээ утга энд байна. Far out of money гэвэл одоо олох ашигнаас тийм ээ олох эндээс бол ашиг олох боломжгүй шахуу юм а гэдэг тийм эрсдлийн маш өндөр төвшин би улаанаар энд бичсэн байгаа. Тэгэхээр энэ улаан гэдэг маань эрсдлийн төвшинг бол маш өндөр болгож харуулж байна тийм ээ. Тийм учраас асар өндөр эрсдэлтэй учраас премиум нь бол хямдхан байдаг байх нь шүү дээ. За дараагийнх нь ABC компани хувьцаа 60 доллараар одоо арилжаалагч яхад strike price нь 65 буюу одоогийн үнээс өндөр байна тийм ээ. Энийг болохоор out of the money буюу premium нь одоо 38. Тэгээ out of the money гэдэг нь ерөнхийдөө одоо бас ашигнаас гараа явцсан. Гэхдээ бүр far биш хол биш тийм ээ. Эндээс steel бас ашиг их боломж бол байгаа. Тийм учраас premium нь арай үнэтэй байх жишээтэй. За тэгвэл одоо дараагийнх нь бол 60 долларын өнөөдрийн үнэтэй байхад strike price нь 62 гэдэг маань тийм ээ 60-аас үл ялэг дээр near out of money буюу ашигнаас үл ялэг дээр одоо тэгэхээр энэ бол эрсдлийн төвшин бол тийм ээ ногоороо явчихаар их баг байх нь шүү. Тэгэхээр бид нар бол энэ одоо жишээлбэл хүмүүс бол сайн анхаараа ерөнхийдөө near out of the money, near in the money тайттай маань эдгээр 3 опшнгийн юу маань бол эрсдлийн төвшин нь харьцангуй гайгүй учраас би ногоонор тэмдэглэсэн. Тэгэхээр near out of the money гэхэр премиум нь энээс хамаагүй үнэтэй 110 болоо явчихж байгаа үст тийм ээ. За дараагийнх нь бол 60 доллар 60 доллар буюу одоо яг өнөөдрийн хувьцааны ханш чинь бидний одоо strike price та яг адилхан байхыг бол эдтэй маань гэдэг байна. За бүгдээрээ энэ дээрээс байшингийнхаа гэрээг эргүүлээ сань. Та 100 мянган долларын үнтэй одоогийн зах зээлийн байшинг 100 мянгаар авна гэтэл гэрээ хийцэн. Тэгэхээр та жишээлбэл 3 сарын дараа тийм үнэ нь 100 мянга байх байшинг тийм ээ авна гэдэг гэрээ хийхэр чинь бидэрт ашиггүй шүү дээ. Нэгдүгээрт нь бид нар мөнгөө дэмий түүх чинь 3 сар тийм ээ. Тэртээ тэрнгүү 3 сарын дараа одоо жишээлбэл 60 долларыг л үнэтэй байх юмыг 3 сар ч юм 2 сар ч юм хугацаа тавьж бид нар мөнгөө өгөх чинь хоёрдугаарт нэг том эрсдэл бас энд байгаа нь одоо жишээлбэл strike price маань одоо энэ 60 биш тийм ээ яг энэ одоо хугацаанд дуусахад 59 99 болол энэ өдөр дуусчихсан бол энэ гэрээ маань бол worthless буюу бид нар нөгөө дэнчин тавьсан премиум алтна гэдэг утгаараа энд эрсдэл байгаа. Дээшээгээ ялгаа واخхгүй эрсдлийн төвсөн тийм байгаа واخхгүй. Одоо жишээлбэл одоо энэ зах зээлийн одоо 60 долларын үнэтэй байгаа амиг 3 сарын дараа 62 болно гэжээ. Хэрвээ 62 бол чадахгүй бол бид нар энэ премиум алтна гэдэг утгаараа бол бас эрсдэл нь бол ихсэж явж байгаа гэдгийг ойлгоорой. Тийм ээ. Тэгэхээр одоо эттэй маань гэдэг маань тийм ээ. 50-50 тэ буюу энд яаж ч магадгүй одоо ингээд хугацаа дуусахад энэ 60 доллар тийм ээ доошоо ч унчиж магадгүй дээшээ ч өсчиж магадгүй гэдэг одоо энэ одоо эргэлзээ 50-50 гэдэг эргэлзээ байгаа учраас тийм ээ 1.75 гэхдээ бол энд бол боломж бол өндөртөө болоо явчихж байгаа. Ягаадгүй л одоо ингээд энэ 60 доллараас дээшээ энэ хугацаа дуусахад тийм ээ strike price нь 62 болоо л явчих юм бол бид нар ашиг хийж эхлэх нь биш гэдэг утгаараа эрсдлийн төвшин бол энэ хавьд бол бас багавтар байгаа байгаа бохгүй юу? Бусдуудаа харьцуулах юм бол за дараагийнх нь 60 доллар тийм ээ одоогийн үн strike price нь 58 энийг болохоор near in the money буюу premium нь өсөө явчихдаг бахна. За одоо бүгд тэ эргүүлээд нөгөө байшингийнхаа жишээг
дуртай. Одоо тэгвэл нөгөө бидний хийсэн байшингийн маань үн 120 мянган доллар болцсон. Тийм ээ, 100 мянган маань үн. Буюу бидний одоо 58-аар энэ 3 сарын дараа авнаа гэдэг хувьцааны маань үнэлгээ 60 болоод өссөн. 2 доллар нэмэгдээ явцсан. Тэгэхээр энэ гэрээ бол биелэгдэх тийм ээ магадлал маш өндөртэй болчихж байгаа. Тэгээ гэрээний хугацаа дуусахад энэ хувьцаа маань бол энэ 60 доллароос доошоо унаад тийм ээ 59 ч болсон та энд 1 долларын ашиг хийж гэн гэдэг утгаараа энэ премиум маань их өндөр байгаад байгаа бохгүй юу? Тэгэхээр энийг болохоор бол ашигандаа бол их ойрхон байна та гэдэг утгаар нь тийм ээ. А их ойрхон ба энэ бол ашигнаасаа үйл ялэг холтоо явчихжээ. Тэгэхээр энэ бол одоо жишээлбэл би 8-ын хүний одоо ийм байдалтайгаар одоо контрактуудыг call option-оос авъя гэх юм бол ерөнхийдөө миний сонгох бол их магадлалын төвшин энэ бол их өндөр юм байна. Ягаад гэвэл энэ strike price-наас нөгөө 100 мянган маань байшин зах зээлийн үн 120 мянга олцсон байгаа учраас хугацаа дуусгах зах зээлд магадгүй энэ ханш маань дээшээ өсөж байх юм бол ашигтай. Нөгөө байшин чинь 150 мянга энэ үн магадгүй 62 ч юм уу 63 доллар болоод өсчихөд бид нарт эрсдлийн төвшин маань маш их багасч байгаа гэдэг энд утга орж ирж байгаа юм шүү. За ингээд доошоо явлаа. А зах зээл дээр байсан нөгөө 120 байшин маань энд бол одоо жишээлбэл яг өнөөдөр 150 мянга болцсон. А ингээд гэрээд дуусгаад та энэ хувьцааг 55-аар авна. За бид нар энэ дээрс за энийг болохоор энд маань тэгээд премиум нь их өндөр байх жишээтэй. Ягаад гэвэл ийшээ одоо strike price нь 55 одоо 60 болцсон юм чи магадгүй 62 ч юм уу болцоход энэ бүр 7 долларын ч юм уу зөрөө гарна гэдэг утгаараа премиум нь их өндөр байна. Гэхдээ энэ маань бол бидний тухайд бол бас их эрсдэл өндөртэй болчих. Ягаад гэвэл бүгдээрээ санаара одоо та бол ерөөс энэ хувьцааг бол энэ 60 долларын хувьцааг эзэмших сонирхолгүй энэ strike price-ыг л одоо мөргөөд дээшээ бол усуд ашигла хийгээ. Тэгэхээр энэ маань нөгөө утгаараа тоглолт аль үч болоод өнгөрцөн буюу галт тэрэг явцсан. Нэг ёсонд энэ хувьцааг анх бол тийм усуд 50 доллар байх ч юм уу аваад ингээд дээшээ үн нь өсөөд 55 56 ингээд 60 хүртэл усуд аль үчээ зараад тийм ашигла хийгээ гараа явцсан. Одоо энд нөгөө сонирхол гэдэг юм чим байхгүй болцсон. Тийм учраас бол энэ үнэлгээ нь өндөр ч гэсэн энэ маш том эрсдлийг дагуулад эхэлж байгаа байхгүй юу гэдгийг ойлгоорой. Тийм учраас энд бол ерөөсөө бодит үнэлгээ гэдэг байха болцсон. Нэг ёсондоо хүмүүс хийдгээ хийцсэн. За бүр энэ бол бүр холдоо явцсан. Нэг ёсондоо одоо энэ хувьцааг жишээлбэл 50 доллар байхад 52-ийн страйкер худалдаж авсан улсууд гэрээ оны хугацаа дуусааг байхад 60 болцсон учраас энэ 50 доллароос магадгүй 60 долларын хооронд 10 долларын ашгийг тийм энэ премиум төлөөд аваа явцсан. Тэгэхээр энэ улсууд ч одоо энд ашигла хийж зарах гэдэг нь үг багхгүй. Энэ улсууд ч аль үжи одоо ашигла хийж 8 доллар нөгөө талд нь бид нар худалдаж авж байгаа ч гэсэн эсрэг талдаа хүн зарж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөхдүүд чинь энэ гэрээний аль үжи ашигтай нөхцөл ашигла хийчээ биднэрт одоо нэг юмсанд зарж биднийг ATM болгох гээд энэ улсуудын тухайд бол бид нар ATM нь болоод хувирчихэж гэн гэдгийг бол энд бол утга бол ингэж орж ирээд эрсдлийн түвшин бол маш өндөр болж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоо энэ премиумуудыг бол үнэлгээ энэ үн одоо премиум маань өөрөө одоо intrinsic value буюу бодит үнэлгээ а дээд талд нь time value буюу одоо цаг хугацааны үнц нь гэдэг хоёр зүйл орж ирж ийж энэ хоёр нь байж гимэн бид нар ашигтай нөхцлөөр бол одоо энэ премиумыг авах ёстой юм байгаа. Хэрвээ одоо жишээлбэл дээдлэлт бол бодит үнэлгээ буюу одоо энэ байхгүй зөвхөн time value цаг хугацааны үнэлгээ. Тэгэхээр одоо энэ дээр цаг хугацааны үнэлгээ яаж орж ирж байгаа нь хүмүүс анхаараараа одоогийн 60 долларын үнэтэй байгаа хувьцаа гэрээ дуусах хугацаанд 70 доллар буюу 10 доллараар өсөх магадлал бол маш бага болцсон учраас премиум маань маш багтай. Энд бодит үнэлгээ зөвхөн одоо цаг хугацааны одоо энэ дүл жинхэнэ лото гэдэг утгаараа одоо та ингээд 70 strike-тай худалдаж маш хямдхнаар хэрвээ хуржээд одоо энэ 70 strike хугацаа дуусах 71-ээ мөрөгчих юм бол тийм энд бүр бид нэр 10 долларын ашиг шахах уу тийм асар том 10 мөнгөний чин контракт баг 10 доллар шахах болж хувирд мөнгө чин баг хэдэн мянга өсөж байгаа учраас энэ бол эрсдлийн түвшин маш өндөр ч гэсэн хэрвээ бүр нэг өстой нэг лото гэдэг тийм хэрвээ 70 болоод тийм э одоо жишээлбэл ингээд нэг сарын хугацаа үлд гэж бодъё. Яг хугацаа дуусахаас өмнө энэ сарын дотор хэрвээ 70 болчих юм бол
Энд бол эн чинь ерөөсө та одоо чинь 1000 доллар чинь худалч чинь 100 сая доллар чинь болж хувирах нь ба шүү дээ. Энэ утгаараа бол энд эрсдлийн төвшин ингээ казино болоо явчихж байгаа байхгүй юу? Тэгээ энэ хоёрыг бол үндсэндээ бол far out of the money, out of the money хоёрыг болохоор энэ бодит үнэлгээ гэдэг зүйл бол байхгүй, зөвхөн цаг хугацааны үнэлгээтэй байгаа учраас эрсдэл нь бол ингээд цаг хугацаа дуусахад эн чинь бүгдээрээ тэг болоод хэрвээ 65 хүрч чадахгүй. Тэгэхээр одоо бид нар бол эндээс энэ 60 долларын хувьцааг бид нар 65 страйктаа авахад одоо энэ 1 сарын гэрээ гэж бодоход 1 сарын дотор та 65 хүрнэ гэдгийг л бодитоор тооцсон байх учиртай, тийм ээ. Бид нар бол эрсдлийг хязгаарлах гэдэг утгаараа энэ компани одоо одоо ийм шалтгаанаар ийм мэдээ тавиад ингээд энэ 1 сарын дотор, 2 сарын дотор, 3 сарын дотор ч байж болно 5 доллараар өсөх юма гэдгийг л та бодит дүн шинжилгээ хийцэн байж юм. Энэ маань бол маш том ашиг авчирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энд бол бид нар сайн судалгаа хийх юм бол энэ төвшөнд бол ашигын хэмжээ бол маш өндөр болж байгаа юм, тийм ээ. Энэ бол ерөнхийдөө их боломжгүй шах уу. Тэгэхээр энэ 10 доллар нэмэгдэнэ гэдэг чинь одоо том компанийн хувьд хэцүү шттэ. За, энэ утгаараа нь эрсдлүүдийн төвшин. За, intrinsic value нь болохоор, тийм ээ. Near out of the money, near in the money, энэ хоёрт бол бодит үнэлгээ нь бол ерөнхийдөө орцсон байдаг бахан. Тэгэхээр энэ хавьд бид нар тоглох хэрэгтэй. Одоо ингээд жишээлбэл залууса чартаа зурх юм бол яг өнөөдрийн тэнхлэг одоо энд орж ирж штэ. Тэгээд дээшээ доошоо баг хязгаартаа бид нар үтсэн. А энийг дараа тэр зурга эргүүлээд нэг бүгдээрээ энийг нэг хальт тавиа санчнаа. За, тэгээд доошоогоо болохоор бол одоо бодит үнэлгээ байхгүй болсон. Нэг ёсондоо бодит үнэлгээ байсан байхгүй юу? Ингээд тоглоом дууссан учраас нөгөө бодит үнэлгээ чинь байхгүй. Одоо зөвхөн цаг хугацааны л үнэлгээ үлдчихэж байгаа. Тэгэхээр энэ маань бол премиум нь атом өндөрч гэсэн эрсдлийн төвш яг дээдх энэ хоёртойгоо адилхан болж байгаа юм шүү. Тэгэхээр одоо бүгдээрээ доошо хамгийн сүүлд анхаарай. Сайн наймаачны зорилго чанартай бараг хямдхан үнээр авах. Яг үнэ. Бид нар бол одоо наймаа хийж гэн гэдэг маань арилжаа хийж гэн гэдэг хямдхан хувьцаа аваад үнэтэй зарах колын тухай, тийм ээ. Тэгэхээр бид нар одоо жишээлбэл энэ time value бодит үнэлгээ хоёр чинь аль болох бага байж ш, тийм ээ. Одоо жишээлбэл энэ бид нар хайхта 2.75 биш, магадгүй 2 доллар ч юм уу, ийм хямдхан үнээр л одоо бид талд нь суужгаал энэ гэрээ худалдаж авч юм. Бид нарт их ашигтай нөхцөл. Нэг ёсондоо бид нар одоо 2 5-ын одоо ийм чанар болоо time value нь орцсон, тийм бодит үнэлгээ нь орцсон юм ийм бид талд нь суужгаад ингэж хямдхан авбал энэ бол бид нар хямдхан аваад үнэтэй зарах ийм одоо утга энд явж байгаа юм шүү гэдгийг хэлэх гэсэн. За, бүгдээрээ ингэ дараагийн утас руу шилжье. За, энэхүү схемэ би чарт хэлбэрт оруулчлаа. Би options-ыг бол үнэхээр та хэдийгээ сайн сураасан, энэ улсуудыг гэдэг үүднээс ойлгохгүй ингээд нурсан ч гэсэн бүр нэг 100% ойлголт өгчий гэж бодоол зүтгээд байна л та залуусаа. Тэгэхээр нөгөө юу схемэ би энд оруулаад ирлээ. За, тэгвэл одоо энэ схем маань чартн дээр хэрхэн буудаг юм бэ гэдгийг бүгдээрээ үзэх гэж байна. За, бид нар эхлээд энэний уртлын хичээл дээр бол энэ бол одоо эрдэмтэн судлаачдын маркетинг ажиглаж байгаа, тийм ээ. Ерөнхийдөө дээшээ доошо хөдөлгөөнийг одоо эндээс энэ цэгээс энэ цэг хүртэл 100% гэж үзээд ерөнхийдөө бол дээшээ энэ хоёрын хооронд явах нь 34%, доошоо 34%, дээшээ иймэрхүү одоо явна гэдэг магадлалын төвшин бол ийм байдаг гэж гаргаж ирсэн шүү. Тэгвэл одоо бүгдээрээ энэ одоо call option-уудынхаа энэ одоо нөхцлүүдийг тавиад өгчөөр, одоо жишээлбэл far out of the money гэдэг маань, тийм ээ, бүр ингээд одоо жишээлбэл энэ цэгийг, тийм ээ, энэ зураас маань 60 доллар өнөөдрийн одоо дууссан үн байна шүү дээ. Тэгэхээр яг энэ эцтэй маны дээрээсээ бол дээшээ ингэж 70 доллар хүрнэ гэдэг бол, тийм ээ, ийм жижигхэн одоо боломжтой. Тэгэхээр нөгөө казино гэдэг боломж нь бол ерөнхийдөө 2.1 хэдхэн 100-аас 100% харьцуулахад 2.1 хэдхэн хувь нь. За, эцтэй маны гэдэг манд бас ч гэж бид нар сайн судалгаа хийж байгаа тоглол ийшээ бол маш их ашиг өгнө. Бас ч гэж магадлалын түвшин 13%тэй, тийм ээ. Тэгэхээр бид нар одоо 60-аас 75, уучлаарай 60-аас 65 дээр очно гэж ярьж байгаа шүү. Тэгэхээр энэ түвшин магадлал бол 13%тэй байдаг. Тэр магадгүй бид нар бол бас 2-3 сарын хугацаатай, тийм ээ, иймэрхүү одоо кол авлаа гэхэд маш сайн судалцгаад нөгөө компани үнэхээр ингээл одоо 3 сарын хугацаанд өсөх юм байна да. FTA-тэй холбоотой мэдээ ч юм уу, аль эсвэл шинэ технологийн компани бол технологио гаргана,
бүтээгдэхүүн бол одоо шинэ бүтээгдэхүүнээ ингэж гаргана, ийм одоо ингэ маш сайн судалгаа хийгээд энэ out of the money тийм ээ, энэ хавруу бол бас магадлалын төвшин бол гайгүй. Яагаад тэгэхээр энэ out of the money маань бас премиум нь харьцуунгүй хямдвтар тийм ээ, тэг магадлалын төвшин бол өөрөө гайгүй өндөр байгаа аахгүй юу. За тэгээд одоо жишээлэх юм бол ингээд near the money, тэгээ near in the money гэдэг маань жишээлбэл үнийн 58 байх үе 62. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө бол ихэвчлэн одоо 58-аас 62-ийн хоорондох тийм ээ, энэ 34% магадлалын төвшөнд л одоо кол худалдаж авах нэг зүг байх нь шүү дээ. За тэгэхээр бид нар одоо in the money-г буюу одоо $60 үнэтэй байхад strike price маань энд байна. Тэгэхээр одоо жишээл хувьцаа байдлаа гэхэд аль үжээ одоо энэ доороос одоо жишээлбэл 52 байхад анхны strike эхлээд ингээд дээш өсөө 55 мөргөө 60 гэд энэ дайл үжээ энэ хоёрын хооронд уусууд ашигла хийцэн нэг болсон. Энэ хоёрын хооронд одоо бол жоохон хугацаа үлдсэн ч гэсэн нэг болсондоо галт тэрэг өнгөрцөн гэдэг утгаараа хоёрдугаарт нь энэ маш өндөр премиумтай буюу нөгөө энэ доор автсан одоо улсууд маань жишээлбэл энэ премиумын одоо 50 мөнгө байхад автсан улсууд маань 5-10 болцсны дараа нэг болсондоо одоо энд ашиг хийгдсэний дараа энд ингэж бид нарт зарах гэдэг утгаараа энэ улсуудын бид нар бол ATM болж болохгүй гэдэг. Тэгэхээр бол энэ одоо колын одоо чанс бол одоо ингээ маш бага болчтой. Хамгийн гайгүй колыг бол энэ гэдэг шүү дээ. Ягаад гэвэл strike price маань энд байгаа. Тэгэхээр энэ хувьцаа бол энэ $60 энэ дээшээ байж хахад $60 одоо энэ $58-оос ингээд дээшээ байж хахад ашиг магадгүй 62 ч юм уу одоо out of the money руу ч юм уу очичихын 65 руу очичих юм бол бид нар маш их ашиг ярьж штэ. Тэгэ энийг бол ингээд сануулах гэсэн юм. Олсууд бол одоо бол энийг бол их сайн ойлгосон баха. За бүгдээрээ дараагийнхаа хичээлийг үзье.